Дэлхийн монголчуудын Эмжил радио 88-ны уралдаан дээр сугат харуулан сонсож буй эрхэм таны энэ өдрийн амар амгалан дахиад айлтгая. 7 өнөө бүрийн даваагаас баасан гаргийн цаг мөчөөд радион 3 дугаар студиэс шуугах тусам нягтал гэсэн уриатаагаар дөрөн зүгийн шуугаа нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд хүрдэг. Яг Улаанбаатар хотод 18 цаг 14 минут болсон. Өнөөдөр 2025 оны 4-р сарын 2-ны 5 гаргийн дөрөн зүгийн шуугаа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болсон байна. Студид хөтлөгч Анжгаа гэрлээ заниурлагчаар мөнхцөдгийн төвшин байрнаар айлтж байна. За дахин орой минь түргий. За дахин орой минь түргий. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар трафлюны цаг ирлээ өвдөж цагаа буул трафлю. За мөн дижитал зээлийн үйлчилгээг нүд өрөмхийн зур Simple хамтран ажиллаж байгаа баярлалаа. За өнөөдөр чинь таны мэдээгээр эхэлдэг. Шуугуулад үг. За шуугуулад үг. За миний эхний мэдээ бол шүү дээ. Одоо манайд ингүүл яах юм бэ? Бараг алуулах юм болов уу яадаг юм бол энэ Францд болсон үйл явдал учраас францчууд бол ингээд хоёр тал болоод бараг ингээд нөгөө алуулах хэвээр хүмүүсийг зарим нь бараг инээгээд дэмжиж байгаа. За Франц шуугаа хүрэх гэж байна. Францын Кан хотод нэгдсэн нэг дэлгүүр өвөрмөц нэрнээсээ болж олон улсын хэвлэлүүдээр мэдээ болж цацагтаад байна. За Францаар бол энэ нь миний эхнэр бол гахаа гэж бичсэн ийм нэртэй дэлгүүр юм байна. Хүүдий. За энэ дэлгүүрийн хаягийг нь хараад хүмүүс гайхсантай орж үздэгээс эхлүүлээд зураг хөргийг нь авч интернет тавих хүмүүсийн тооч их байна. Ингэснээр эдний маркетинг бол сайн л яваад байгаа хэрэг. За тийм байна. Тийм. Нэг сарын дундуур нэгдснээс хойш энэ хүнсний дэлгүүр зүгээр л нэрийг нь гайхаж хаалгаар нь шахасан хэдэн мянган хүний одоо нүрийг үдсэн буюу эн чинь хэдэн мянган хүн орж үйлчлүүлсэн дэлгүүр болсон. За тэгсэн дэлгүүрийг нээсэн гэр бүлийн найзууд бол хоёр залуу ямар нэг доромж утга бодож дэлгүүрээ нэрлээгүй гэдгээ уг нь хэлээд байгаамаа. За гэхдээ хоёр эрэгтэй хүн хүнсний дэлгүүр нээснээл миний эхнэр бол гахаа гэдэг нэр өгчхөр ямар ч хүн гайхна л да. тэгэн штэ. Гэхдээ манайд ингэх юм бол алуулах бах. Чи юм уу эмэгтэйчүүдийг доромжллаа манай хүүхнүүд ч омогтойч гэж найгуу ер нь актер л да очоод цонх шилийг нь хаг зогчиж магадгүй. Энэ дэлгүүрт уг нь дотоодын фермерүүдийн тарьсан ногоо, нядалсан мах, арх зэрэг олон юм зарддаг юм байна. За Фермерүүдийн юмыг зарддаг дэлгүүр байхгүй юу? Тэгэхээр одоо жишээл юу гэдэг юм би нөө нэг ингээд манай дээр үед манай нэг сансар гээд найз дөнгөж Монголд интернет орж ирж хахад би интернеттэй гэрэлмээр байна гэдэг тийм лекц уншаад илтгэл уншаад тэгээд нэг юм интернетийн тухай илтгэлийн тэмцээнд төрүүлжсэн байхгүй. Тэр шиг миний эхнэр гахаа буюу би ингээд гахаануудаа ингээд эхнэр шигээ хайрладаг юм а гэсэн утга санаа байж болохоор байгаа байхгүй юу? Гэтэл зүгээр бүсгүүчүүд бол шууд өөр дээрээ тусгаж авсан. Анх дэлгүүр нээхээр шийдэхдээ ямар ч хамаагүй аргаар хүмүүсийн анхаарлыг татаж чадвал орж ирэх хүмүүсийн тооч нэмэгдэх юм байна гэж ярилцжээ. За тэгээд эхнэрүүдтэйгээ бас ярилцсан байгаа. Тэгээ эхнэрүүдтэйгээ ярилцаад ингүүл яах вэ мах уу гэсэн эхнэрүүд нь зөвшөөрөөд тэгээд энэ сүрхийн нэрийг өгсөн юм байна. Гэхдээ хүмүүс дэлгүүрийг нь сонирхож хэвлэл мэдээллийн хэрэгслэр мэдээ болж гарахаас гадна хүмүүсийн сөрөг сэтгэгдэл эсэргүүцэлтэйч тулгараад авсан. Хотын удирдлагаас доромж утгатай нэрээ авч хаяхыг үүрэгдсэн ядахад зүгээр ч нэр өгчхөөгүй анжис барьчихсан хүн шиг үхэр яваа лого зурагтай учраас энэ нэр нь ер нь энэ хаяг нь тэр чигээрээ эмэгтэйчүүдийг эхнэрүүдийг бөөндөнд оромжилж байна гэж үзсэн гинэ. Үнэ гэд нэрээ буулгаж салах хүртэл хотын удирдлагын зүгээс тэдэнд өдрийн $262 торгуул тооцож байгаа гинэ. За Энэ нь өдрийн сая төгрөг юм байна. За Кан хотын зөвлөлөөс нэрний утгаас хамаарсан биш. Харин нэрийн бүртгэлийн албан ёсоор хийлгээгүй учраас ийм торгууд ногдуулсан гэж хэлж байгаа ч нэрний утганаас болж ийм шийдвэр гаргасан гэдэгт манай эхнэр бол гахаа дэлгүүрийн хоёр эзэн итгэлтэй байгаа гинэ. За яагаад ингээд энэ хоёр ингэж яриад байгаа юм гэхэлэр дэлгүүрийн хаяг үлгэхийн төлөө хотын захиргаанаас зөвшөөрөл авдаг гэж юусоо байхгүй шүү дээ. Тийм заавал зөвшөөрөл авдаг дүрм журм юусоо байхгүй. Наадвал чинь зүгээр энэ нэрнээс болоолтой энэ одоо эхнэрүүд нь цаанаас нь шургасан байдгүй. Тэгэл манай хаягийг буулгах гээд байгаа гэж байгаа. За тэгээд дэлгүүр бол гадны хаягаа өөрчлөхөөр болж гинэ. Буулгаад одоо хоёулаа барьцсан зогсож байгаа үстэй. Зургийг нь яваад байгаа. Хаягаа гадны хаягаа өөрчлөхөөр болсон боловч харин дотор хаягаа бол хэдийнэ хийлгээд цонхон дотроос өлгцсөн. Тэгээ авахын ч эцсгүй тийм байдлаар
өдөгцөн тэр амар их ажил болно гинэ. Тэгээд ч ер нь дэлгүүрийн дотоод засалд хотын захиргаанаас оролцох боломжгүй учраас тэрийг бас солихгүй. Энийгээ соль гэж дургуцаад торгох эргэцэн үндэслэлж үүсэхгүй гэсэн байна. За. Тий. Ер нь бол яг нэг хоёр сэргэлэн нөхөртэй бодож ирсэн. Ингээд нэр өгч сенсацтай наадуулч тэгээ шаагилдаа тэгээд мань хоёр маркетинг баахан хүмүүс орж ирээд үйлчлүүлнэ гээд. Тэгсэн яг л ерөөлөөр л бодлоо л да. Манус одоо өнөөдөр энд 400-ийн шуугаан дээр л ярьсан сууж штэ жишээ тий. За сэтгэлдлүүд нь юу гэж байна? За сэтгэлдлүүд нь надад бол хөгжилтэй сонсогдож байна. Нэрнээс олж бухимдаад байгаа хүмүүстэй нэрээ юу ярих втэ зүгээр л нэр штэ өөр юу ч гэсэн. Би Германд амьдэрдгүй л дээ. Гэхдээ хэрвээ дэлгүүр нээвэл хамгийн зөвүүн тэнэг нэр өгвөл нэрэл хүн татах юм байна. Санаж авмаар юм байна гэж. Одоо энэ тэндгүү тэнэг нэртэй дэлгүүр нээгдэнэ. Манайхаа ингэсэн байна. Ариран гахаа шиг хурдан өсөж үржин баяжна гэж бодсон юм болов уу гэсэн байсан чи. Ер нь гахаа яг яачаад байгаа хөөхөн л амтэн штэ гинэ дүүгээр. За. Тийм штэ. Эмэгтэйчүүд гэхээс илүү гахааны нэр хүндэд амар халтсан байна гинэ. Би лав ийм тэнэг нэртэй дэлгүүрээр үйлчлүүлэхгүй. За. Юмд чинь хэмжээ хязгаар гэж байдаг. Эхнэр хүмүүс гахаа юм уу? Өөртөө ихнэргүй юм шиг шал мэдрэмжгүй тэнэг юм гинэ. Бас ийм хүмүүс байна. За манай сураа би бас эцдүүдтэй санал нийлж гин гинэ эмэгтэй шүү дээ. Тэгсэн чинь зүгээр хүний анхаарал татах хошин зүйл биш шүү учраас болмо. Нэрэл манай эмэгтэйчүүд чи эмэгтэй хүнд оромжилдаг хин бэ гэд хилээ билүүдэж яваад орох ах. Тэгээ юм худалдаж аваад гарах байх гинэ. Гэтэ ер нь бол заримдаа хар PR-аас хүнийг ч юм уу эсвэл ямарваа нэгэн албан байгууллагыг бүр илүү их олонний танил од болгодог. Одоо манай мега ч нөгөө нэг анх Монгол бичиг гэдэг сэдвээр яана ороод тэгээд угаасаа өгөгцөн дүрэн л тийм байсан. Тэгээд тэрнээсээ болоод YouTube дээр балбуулаад алсан штэ. Тэгээд одулсан. Тэгсэн чинь би ингэхгүй сайхнаас чамайг одоо YouTube дээр дандаа магтдаг болсон байлээ штэ гэсэн чи. Харин тийм ээ. Би одоо нэг жоохон сүрэг юм ярина гэд. Цэцэрлэгийн багштай өөс нь жоохон сүрэг юм яриад гэвч нэмэргүй. Мега яста хөөрхө яг цэцэрлэгийн багш гэж явсан. Одоо нэгэнд муулуулгаас өнгөрсөн байлээ. Тийм. За. Тэгээ ийм нэг Франц дэлгүүрийн нэрэн дээрээс болоод шуугаал байна гэнэ. За миний хүргэх мэдээ. За хүн төрлөختний тэр тусмаа эмэгтэйчүүдийн хувьд бол мөнхийн ярианы сэдв бол одоо жин хасах талаар байдгаа. Тэгэхээр турах чин хүсэлтэй эмэгтэйчүүд гэлтгүй ирчүүдэд зориулсан тусгай жорын шорлог цаан чинь гараад эрэлт мөрөлт болоо сүүдийн майди болж гин гиндэ. Гүй за. За яг ямар гэйчин Орос найрлагтай болоод турах хүсэлтэй хүмүүс олноор нь захиалж амтрах идэд байгаа тухай одоо ярьж үгээ заяа. За манайхаа орж ирээ шорлого хараарай. Хятадын өмнөд нутагт халуун ногоотой хулсны шорлог гэдэг хоол гарсан. За хоёул ч өмнө нөгөө нэг мөс шарж идэж гинэ гэж ярьсан шүү дээ. За гол нь энэ хоолыг жингээ барих сонирхолтой хүмүүст хамгийн ашигтай хоол гэж зарлсны дараа инфлюенсерүүдээс өгсүүлээ. Жинхнээсээ амттайхан хоол идэх дуртайч жингээ барих сонирхолтой хүмүүс энэ зоогийн газарт шавж гин одоо. Энд чи юу ч алга зүгээр савх байна. Тийм ээ. Сав бишээ шорлог шор байгаа. Шор байна. Зүгээр шорлол байна. Гэтэ наадах чинь амталсан шор заяа. За өнөөх тусгай шорлог нь юу вэ гэвэл нарийн хулсыг амталж шараад одоо бүр сайхан видеонд гарна заяа. Зүгээр ингээ хулс моднууд чинь сайхан ингээ шараад байгаа хгүй. Шараа дээр нь ингээ амлагч цацаад бүр ногоон сонгон цацсан байгаа заяа. За амталж жаахан шараад л болоо. Ямар ч мах ногоо авахгүй шорлогны хулсан шорноосоо амтлагчийг нь долоож үл дарна. За одоо ингүүд нэг шорлог идсэн юм шиг мэдрэмж аваад. Яг оноо. Ингүүд одоо жишээлбэл хятад очиод бид нар хизээч нэгэн ширхэг одоо шорлог авдаггүй шүү дээ. Яаггүй тэр чинь дандаа багцаараа хамгийн багадаа л 10-аас дээшийг л авна шүү дээ, тий. За тэнгүүд 50 ширхэг хулсан шорлогийг заяа 10 январ буюу монголоор 4800 төгрөгөөр аваад тавиулангийн нэг бүрсэн 7-оор хүн яалтчгүй цадах мэдрэмж авахаас гадна санхуд чимнэлтэй эрүүл мэнд гоо сайханд жирэг өөрчлөлт авчирч ингэж зорж очисон инфлюенсерүүд бичээд сүүд болж ин цаанчаа. За одоо нaan чи сайхан идж байгаа хүмүүс мөр харагдаж байна. Сайхан. Бас хөөрхөн жижигэн тосолчд юм байна. Тосолж ир наа чин дээр нь амталчаад тогтлоо. Яг үнэ. За тэгээ сайхан ногоон сонгон монгон цацаад За. Тэгээд энийг 10 январ зарчихна. Тий. 50 ширхэг нь 10 ян шүү. Гэтэ 50 ширхэг нь 10 ян шүү. Энийг тэгээд дараа нь цэвэрлжээж ахаад ингэдэг болов уу? Ахаад шин шор гаргаж. За одоо би наадах чи яг ярих гэж байна. За
Энэ хоолыг санаачлагч зоогийн газрын эзэн уул нь аягүй зөв сэтгэсэн байгаа байхгүй юу? Оройн цагаар орж ирсэн эмэгтэйчүүд жингээ барихын тулд юу ч идэхгүйгээр усуугаал найзууд нь хажууд нь хоол идж байгааг хараад суудгийг өрөвдөөд тэгээ юу ч идэж чадахгүйгээс хойш ядчил шор долоогоо сууж ивэл сэтгэлд нь амар гэж бодоод санаачилсан юм байна. Айгүй хөөрхөө. За яг санаагаа боловсруулад айхтар од мод болно гэж угаасаа бодохгүй штэ нүүн чинь. Зүгээр л юу ч захиалдгүй эмэгтэйчүүдийг өрөвдөж гаргасан энэ шорлог нь одоо бүр од цаашаа болоод өдрө бүр хэдэн зуун захиалга ирж байгааг юм байна л та. За хийгээд гарах чи яг амархан тийм үү? За гол нь хулсан шорныхоо нийлүүлэлтийг л сайн татахгүй бол эд материалын дутагдалд орох магадлал маш өндөр байгаа юм байна. За олон хүнтэй хятадд өмнө нь амталж харсан чулуу, мүс зэрэг сонин сонио хоол бол гарч ирсэн. За сүүлийн үеийн тренд нь яа харахгүй энэ амталж харсан тусгай шорлог буюу шор болоод байна. За сэтгэгдлүүд нь нэрэл 50 модныг бүрчлэн долоохоор хүссэн үсээгүй тархинд цадсан мэдрэмж очих байхаа амтлагч нь харин би эрүүл мэндэд хэр сайн зүйл байдгийн болоо гэсэн байна. За тийм. Би хятадд амьдрдгүй л дээ. Гэхдээ ойрхон байсан бол туршиж үзмээр л юм сонсогдож байна. Илчилгээ ихтүүлэхгүйгээр сэтгэлээ цадахгаас бол татгалзах юм алга хэд 3 кг хасчихмаар л байна гэсэн байна. Байгаль орчинд ямар ээлгүй юм бэ? Өдрийн тэр олон зуун модон шорны ард хэдэн мод байгаа бол шал тэнэг юм сэтгэх юм а. Нөгөөдөл нь ч гэсэн тэрэнд нь бүр автчих юм гинэ. За яг нөгөө Грета Джонс үлөө нэг охин байдаг штэ. Тэр чинь нэг удаа тэр нөгөө нүүбийн байгаль орчны хурал дээр эсдгсэн байхгүй. Би хятадуудыг эсрэг үзэж чинь хятадууд бол өстой жил болгонд хичнээн хулсыг сүтгэдэг гэсэн чи хятадын гадаад иргэн сайд гарч ирээд за би энэ охинд нэг үг хэлье. Хулс бол мод биш шүү гэсэн. За тэр шигтэй энэ хэрэг хулс бол нэг зовдонтой биш. Хулс ч нь бол тэнд өстой лайтай байхгүй ерөөсөө гэдэг. Хулс гин. Хаасааг ургаж яадаг. Тэгэхээр яг юм нэг мотор хийвэл энэ өстой жинхэнэ байгаль орчинд байдаг. Энэ хулс бол гайгүй л те. Гэтэ яг энийг ингээд нийлүүлээд те. Гэтэ эн чинь 50 ширхгийг 10 янаар зарахын тулд эн чинь 5 янаар ядаж авах хэрэгтэй те. Тэг чи 5 ян унгаана. За магадгүй 3 янаар авах хэрэгтэй. 3 янаар энэ 50 ийм шор зарах хүн хэр их байдгийн байгаа юм бол та харин. За, өстой тэр нарийн ширээ минь мэдэхгүй байна. За, Улаанбаатар хотод 18 цаг 26 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар дижитал зээлийн үйлчилгээг нүд өрөмхийн зур Simple хамтран ажиллаж байгаа. За та бүхэндээ байгаа газраас хамгийн уян хатан нөхцөлтэй 30 хүртэлх сая төгрөгийн зээлийг нүд эрэмхийн зур авах боломжтой дижитал зээлийн үйлчилгээг танилцуулж байгаа. За мөн Simple нь зээл авах процесс, зарцуулах хугацааг багасгаж таны санхүүгийн нөхцөл таарах хамгийн дээд хэмжээгээр зээлийг санал болгодог гэдгийг бас дуулгахад таатай байна. За үргэлжлүүлээд хэрхэн дижитал зээл авах тухай алхмуудыг хуваалцъя. За нэгдүгээрт нь та мэдээж хэрвээ Apple брендийн утас барьдаг бол App Store-оос, Samsung болон бусад брендийн утас барьдаг бол одоо Play Store-оос Simple татаад утсандаа суулгана. Окей. За хоёрдугаарт нь Simple харилцагч болоод бүртгүүлнэ. За ингээд регистрийн дугаар аваг нэрмээр дараараа хийлээ. За ингээ яасан бахно дижитал зээлийн эрхээ харнаа. За тэн дээр чинь таны дижитал зээлийн эрхээс гадна орон сууцны зээл, автомашин барьцаалсан зээл гэнгээ зөндөө олон бизнес зээл гэдэг ингээд боломжууд байгаа. За ингээд эхний ээлжинд бол бид нар танд дижитал зээлийн эрхээ одоо санал болгоод байгаа шүү дээ, тий. За ингээд танд 1 саяас тэгэл одоо 30 сая төгрөг хүртэлх одоо эрх нэгтгэх нь шүү дээ. Харагд таны одоо санхүүгийн боломжоос шалтгаалаа, тийм үү. За дөрөвдүгээрт нь хэрэглээний зээлийн гэрээг нэг удаа яг одоо офис дээр нь очиж байгуулад цаасаар байгуулад тэгээд хэдэн ч удаа зээл авах боломжтой. Та зээлээ төлөөлөх юм бол 1 саяас эхэллээ гэхэд тэгээд төлөөлөх юм бол зээл чинь нэмэгдээл 30 сая төгрөг хүртэлх зээлийг авах боломжтой байх нь шүү дээ, тий. Жишээлбэл надад одоо максимум 29 сая төгрөг гарч ирсэн байх жишээ нэ, тий. За зээл олголтын шимтгэл нь тэг зээлийн доод хэмжээ 100 мянган төгрөг, зээлийн дээд хэмжээ нь 30 сая төгрөг хүртэл дижитал зээл нь бол тийм байгаа. Хугацаа нь 40 сар хүртэл хугацаатай. Хэрэгэлсэн хугацааныхаа хүүхд төлдөг учраас та бол санаа зовх зүйлгүй. Сарын гэрээ байгуулсан ч гэсэн та 3 хоногийн дараа төлчих юм бол 3 хоногийнхоо хүүхд төлөөл гэрээ чинь дуусна. Бага газараасаа гар утсаа ашиглаад онлайнаар гэрээ байгуулж болно. Мөн та хэрв нийгмийн даатгалын шимтгэл төлдөггүй бол бас нэг үйлчилгээ байна. Энэ бол микро гэдэг зээл. Нийгмийн даатгал шимтгэл төлдөггүй байсан ч хамаагүй сүүлийн 6 сарын дансны хуулгаа оруулаад 2 сая хүртэлх зээлийн эрхээ шалгаад мөн нэмж хэлэхэд зөвхөн шаардлагатай үедээ л зээлийн үйлчилгээ авч авсан зээлээ ухаалаг зарцуулахыг та бүхэнд сануулж байна.
За тэгэлгүй яах вэ? Илүүдэл ерөнгөө мэдээллийн 1828 гэдэг утаснаас аваарай. 1828. За тэгээд simple гэж бичээл шууд Facebook руунаас орох боломжтой. Ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар дижитал зээлийн үйлчлэгийг нүд эрэмхийн зур simple хамтран ярьж байна. Баярлалаа. За үргэлжлүүлээд дамжигаагийн мэдээг сонсъё. За энэ бол бүр илгийг авсан заяа. Энэ би одоо бас элдвийн л мэдээ уншиж байгаа хүн энэ мэдэн дээр үнэхээр дислгүй инээсэн. За их хүндхэн хөвгтэй явдал болж өнгөрсөн. Ярьж өгөх гэж байна. Германд болсон эргээ. Германы Росток хотын цагдаа нарт 3 сарын 29-ний оройн 8 цагийн үед барилгын талбай дээр Икеагийн цэнхэр торонд хийсэн хүний шатсан цогц хаячсан байна гэдэг дуудлага иржээ. Яана. За. Цагдаа нарч яаралтай шуургаад авахад очтiin байгаа биз. Тэгсэн чинь нээрнгээсээ л Икеагийн ууданд хийсэн эмэгтэй хүний цогц байж гинэ. За. Цагдаа нар дээр нэмээд шүүх хэмнэлгийн шинжээч нар ирээд хүн амны хэргийн бүхэл бүтэн мөрдлөг эхлүүлээд ойр хаваар явж исэн хүмүүс болон дуудлага өгсөн иргэнээс мэдүүлэг аваад хав ойрын камерыг шалгаад боо юм болж за тэр байтугай технологийн албаа дуудаад дроны тусламжтайгаар ойр хавийн газрын 3D газрын зургийг нь гаргаад хэргийн газар зогцсны зураг хөргийг нь баримтжуулаад цагдаа яаж ажилтгүй яг бүгдийг нь хийсэн байгаа юм. За дээр нь шүүх эмнэлгийнхэн үрж ирээд хохирчдын зогцсонд хэмжилт хийгээд ямар л байрлалтай байхдаа шатаж эхэлсэн гэх мэтээр бөөн дүгнэлт гаргаж ийм юм болжээ. За ингээд энэ чинь бараг 5 цагийн үйл явдал болцсон байгаа байхгүй юу? За үүний дараагаар гинт нэг офицер нь санамсаргүйгээр зогсонд гараа хөргөж жүрээд үзэнгүүтээ бүр шок. За. Зураг нь харагдаж байна уу? Энэ юу юм биш үү нөгөө? Амар юм харагдаж байгаа үз? Гэхдээ энэ тэгээд би энийг ингээд харахаар нөгөө маника юм шүү дэлгүүрийн. Биш юм уу? За. Амар байгаа үстэй энэ чинь. Гэхдээ харин тийм амар шиг юм харагдаад байгаа үстэй. За. Тэгсэн чи юу байсан гэж? Зүгээр л сайхан харлаатлын шатаагаад уудлаа тайчихсан секс хүүхэлтэй байлцсан байсан хүүдээ. Ингээд Германы Росток хотын цагдаа нарын сүрд бараатай эхлүүлсэн 5 цагийн мөрдлөг тэр дороо дуусваа гэж. 5 цаг тэрнгүүр чи хамгаалт хийгээл тиймстэй боо юм болгоод цагдаа нарын гэрэлтэй машин эргэлдээл зүгээр дороо морон дээгүүр нисгээдтэй. Алаад хийсэн байгаа шүү дээ. Кино цаашаа юм болоод. За ядчаагаад секс гуглдаа шатсныгаа дараа гар хөлн сарваагаад яг түлхий хохирогч болчихсон байсан болохоор тэр олон цагдаа нарын хинж секс гуглдаа хүн амны хэрэг мөрдөж байгаагаа мэдээгүй гэжээ гинэ. Йоо энэ амар байгаа үстэй ёо тэгээд энэ би эхлээд зургийг харчаад ёо ийм амар зураг мурагтай мэдээллийг одоо хамгийн амар хамаагүй тавьж болдгийм байна. Мангар эвгүй байрлалтай шатсан дээ ёо. Тийш хараад. Тий. Цгар баялтай шатцарсан. За. Эхүүдээ. Яста балаа юм болсон. За сэтгэлдлүүд нь эхлээд зургийг нь хараад ийм амар зураг ил тавьж болж байгаа юм байх та гэж бодсон юм. Тэгсэн чинь хүний зураг биш байсан юм байна штэ. Ха. За. Яг хүн шиг харагдаж байна штэ. Энэнийг хийсэн хүн албаар хүн айлах гэж хийсэн байгаа. Тэгээд одоо попкорн идээд энийгээ сууж байгаа байх та гинэ. За. Хүмүүс саглахгүй тууч яг ингэсэн баг те. Энэ эсвэл ихнэр аваад тэгээд энийгээ шатаасан бах уу? Магадгүй. Одоо би ихнэртэй олс баяртай. Эвгүүл харагддаг юм байна. Өөр нөхцөлд харж байсан нь шатааснаар нь харж байсангүй. Шөнө орой харуул хайр хүрэх биш айхаар л идвэн гинэ. За. За ийм амар юм болсон өөрхий. Тэр мосон цагдаа нарын 5 цагийн хөдөлмөрийг одоо хэн төлөх юм бэ? Тэ. За миний дараагийн өргөх мэдээлэл. За энэ өстө нэрээ. За бид хоёр өнгөрсөн 7 хоногийн баасан гарагт Мьянмарт болсон 7.7 магнитудын өвчтэй газар хөдлөлтийн дараагийн чичиргээ Тайландд мэдрэгдэж байшин барилга саавалж зарим барилга нурсан тухай мэдээллийг дөрвөн зүгийн шугаараараа тэр дорн шахуу хүргэсэн тийм ээ. За тэгвэл Бангкокт газар хөдлөлтөй холбоотой мэдээлүүд үргэлжлэн цацагцаар байгаа. За Бангкокийн Чатучак дүүрэгт байдаг улсын аудитын газрын барилгын нуранган доор олон тооны иргэд дарагдсан. За ингээ аврагчид яаравчлан ажиллаж байх хооронд нуранган доор жирэмсэн ихнэр нь байгаа гэснийг иргэн олны дундаас ингээ онцгойрсон.
За бүр уйлаад бөө юм болоод 51 настай Somit Duangnet гэдэг энэ хүн 4 сартаа жирэмсэн ихнэр нь өөрлөөн залгаад барилга чичрээд байна гэснээс хойш сургаггүй осоо нойр хоолгүй би давхар ихнэрээ хайж байна гэд үндэсний сугаараа бүр ингээ уйлж унжаад бүр сүүдийн байд ярьсан. Энд ч те Бангкокт бол ерөөсө ганцхан л том байшин нурсан штэ. Тэрэнд орд байх нь вэ тийм үү? За хоёлоо бол яг баасан гарагт нөгөө нэг баригдаж байгаа барилга нурлаа гэж ярьсан шүү дээ. Одоо тэгвэл эн чинь бүр аудитын газар нас нурчаад байна шүү дээ. Мэдээллүүд нэмэгдээл одоо шинээр гарч ирээд байгаа. Хоёлоо шууд баасан гарагт яг дөнгөж газар хөдлөлт боллоо гингүүт нь мэдээсэн байхгүй юу? За тэгсэн чинь тэгээд нөгөө бүр эхнэрийнхээ ажлын үнэмлэхийг үзүүлээд уйлж унжаад сүйд болсон. Тэгээд тайландчууд өрөвдөөд мөнгө төгрөг цуглуулад хоол унд эдэрээ уугаараа гэд $200 гаруй доллартай тэнцэх хэмжээний баат цуглуулж өгсөн байхгүй юу? За тэгсэн чинь яасан гэж бодож байна. Тийм лөөвөр. Facebook дээр Big Crane гэдэг нэртэй пэйж энэ нөхрийн лөөврийг илчилсэн. Гэр орондоо хэрэг тариад эхнэр нь салах өргөдлөө өгсөний дараа сургаггүй 8 жил доншуулж байгаа лөөвөрчин нөхөр болох нь тогтоогдоод цагдаа нар баривчилсан. За нэмээд нөгөө эхнэр нь гэж яриад байсан хүн нь энэ лөөвөрчин нөхөртөө бүр ямар ч хамааралгүй 25 настай эмэгтэй болж таарсан. Тэгээ үндэснийхаа сугаар одоо өөрөөр хэлэх юм бол манай Монголын үндэсний олонний тэнцлэлээр л гэсэн үг шүү дээ. Үнэмлэх зургийг нь барьчихсан үе мултарсан эрэгтэй. Одоо энэ манай эхнэр би энэ 4 сартаа жирэмсэн дрэгээ уйлж дуулаад байсан чинь гэрийнх нь найз нөхд нь гайхаа сүйд бол юм байгаас тээ. Хүүшээ энэ чи юм үнтэй сууц юм энэ юу хүн гараад ирвэ гэх. Тэгээ бас 4 сартаа жирэмсэн юм уу гэд. Тийм. Яаж яагаад энэ бүсгүй өөрөө тэр нуранган доторч байгаагүй заяа. Арилж байсан газартаа ингээд үнэмлэхээ буцааж өгөөд одоо тэнд ажиллагаа болцсон байж тээ. Өгсөн ч яагаад энэ хүний гарт орсныг нь бол мэдэхгүй байх гэж өсгөө ярьсан байлээ. Тэгээ үндэсний суугаараа хүний ихнэр нурангад дарагдсан 4 сартаа жирэмсэн хүн болж гүтгэгдсэн 25 настай бүсгүй ямар тач энэ луурчээрийг шүүгд өгнө гэдгээ бол аль бие осоор мэдгдсэн. За сэтгэлдлүүд нь луурчин хүнд ер нь ичих айх мэдрэмж байхгүй болч тийм үү? Үндснийхээ суугаар ямар ч хамаагүй эмэгтэй хүний зураг хөрөг барьж уйлж унжаад ахтаа яах вэ гэсэн байна. За 8 жилийн өмнө бас л луур исэн байлгүй. Нэг л луурцсан хүн зогсож чаддгүй гэсэн. Энэ залуу бол яг л тийм төрлийн хүн байна да гэсэн байна. Засрахгүй. Би уйлж байгааг нь хараад хичнээн өрөвцөн гэж сан шал солиотой нулимсэндээ харамсчихлаа гинэ. Гэхдээ одоо зүгээр яг ямар нэгэн байдлаар чи одоо зүгээр ингээд Япон одоо хэдүүлээ 100 Япон явна шүү дээ. Яг одоо тэр хойгуур гинтэлтэй ингээд чиний зургийг барьсан нэг залуу тийм үстэй. Үндэсний манус тэнд ингээд бүр үндэсний телевизэн мэлүүс хаяад ингээд жаргалаа өгөө явна шүү дээ. Тэнгүүт энд нэг багийтэй одоо ингээд манай ихнэр гэрлээ юм байгаамаа одоо да гэд баахан юм ирсэн байвал яг уу. Тэгээд хамаг хүрээд ирсэн чинь. Саяхан энэ өнгөрсөн 7 хоногт ч тий. Одоо яг нөгөө нэг би нэг ерөнхийлөгч тахуулсан зураг байгаа штэ тий. Тэрийг ингээд нөгөө артлынхаа ямар зураг гэдэг лээ нөгөө том зургийг чинь background за зураг болгоод тэгээ миний ганцаараа авахулсан зургаар яг ингээд нөгөө нэг фэйсбүүкийн зураг хийгээд профайл зураг хийгээд заяа. Тэгээ инхчээ хинч хилээд нэг тим юу яатсан байна. Эхлээд радиогийн пэйж рүү хүн явуулсан байгаа. Гэрлээг чи ингэсэн байна гэд. Тэгээ дараа над руу чатаар ирээ. Тэгээ би нөгөө хаяг руу ингээд орсон чинь бүр заяа цагийн хоногийн жилүү тэдээр ажиллах эмэгтэй ажил давна маавна гэж зар оруулсан заяа. Тэгээ би чинь хүмүүсийг нөгөө нэг репорт хийгээд өгөөрэй гэд өөрөө бас тэр нөхрийг репортлоод тэнгүүд энэ 7 хоногт надад фэйсбүүкээс нөгөө нэг мэдээлэлүүд ирсэн. За таныг ингээд репорт ингэсэн энэ хүний чи болоо гэсэн шүү. Тэгээ чинь одоо дагуу ингээд нөгөө нэг репорт хийлээ устгалаа. Тэгээд ийм цаашдаа ийм байвал одоо нөгөө мэдээлэл өгөөрэй гэд хамтарч яжсан баярлалаа гэсэн фэйсбүүк намайг ийм нөхдүүд байна. Одоо бүр зүгээр сайхан луурч улаан цай. Одоо жишээлбэл ингэж штэ энэ нэг юм нэг түлэгдсэн тийм аваар осолд орсон хүүхдүүдийн хаа хамаагүй Израильд болсон тийм хүүхдүүдийн зургийг авчраад миний хүүхд ингээд өвчтэй байна монголчуудад туслаарай 1000 төгрөгч болсон хийгээрэй гээл данстай. Тэгээд шалгаад үзэнгүүд ардталт нь тийм нөө хуурамч нөхдүүд байж байгаа. Ийм лөөр одоо хэд удаа гарчлаа ш бас. Тийм тэгээд угаасаа бид нар энэ дээр ч гэсэндээ айгу анхаарал сэрэмж болгоомжтой ажиллаж та. Одоо жишээлбэл одоо над руу жишээлбэл энийг ингээд шеэрлээд өгөөч туслаач гэдэг айгу хэр ханддаг байхгүй юу. За тэгмүүд бид нар группүүдтэй бол ийм төрлийн одоо юм авдгуу за үнэн байлаа гэхэд
дараагийнх нь хүмүүс араас нь ингээд суурч орж ирээд байдаг. Алийг нь гэхөө тийм ээ? Айгүй хэцүү. Тийм учраас угаасаа манай дотоод журамч гэсэндээ ингээд алинд нь ч үйлчлэхгүйгээр ингээд байж байдаг. Манайх угнаасаа л анх эрэхтэл тэр хатуу гэрээ хийгдэж байгаа шүү дээ. Бидний зөвшөөрлгүйгээр юу ч оруулж болохгүй. Оо, яг үнэ. За Улаанбаатар хотод 18 цаг 38 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар Трафлоны цаг ирлээ. Өвдөж цагаа буугаад Трафло хамтран ажиллаж байгаа. За Трафло одоо юу гэдэг хутгаж уудаг ийм эмнүүд бол нэг хэсэг олон байгаа штэ. За тэд нар дотроос бол Трафло бол юугаараа онцгой ялгарч харагддаг гэвэл за ер нь нусгаар л найтай хамар битүүрэх бие зараах толгой өвдөх халуурах булчин өвдөх гэх мэт энэ ханиа томоогийн дараах шинж тэмдэг илэрч байх юм бол та Трафло ханиалгын эсрэг бэлтгэлийг хэрэглээрэй. За Трафло өөрөө Швейцар улсад үйлдвэрлэгдсэн. Тэгээд GlaxoSmithKline гэдэг ийм компани патентлагдсан бүтээгдэхүүн байгаа. За тэгээд GlaxoSmithKline компанийн хувьд бол дэлхийд чанарын амжилтаараа эхний 5 дэрэмлэгддэг 9 удаагийн Нобелийн шагналт им вакцинтай компани аа. За тэгээд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ханиа томооны ихэнх үед одоо халуун шингийн ихээр уух зөвлөмж өгдөг. За тэгэхээр Трафлог халуунаар нь унтахын өмнө уух нь илүү тохиромжтой, үр дүнтэй байдаг аа шүү. За Трафлоны лимон гэдэг энэ эмний үйлчлэх бодисонд бол өвдөлт намдаа халуун буруулах үйлдэлтэй, суд сагшаа, хамрын битүүрлийг арилгах үйлчлэгээтэй, хамрын шүүрэл, нусгойжих гэх мэт ялгарлыг зогсоож харшлын эсрэг үйлдэл үзүүлнэ, мөн витамин С дархлаа дэмжих үйлчлэгээтэй байдаг байна. За халуун бүлээн шингэн уух нь хоолой өвдөлтийг намдаахад тусалдаг. Шинж тэмдэг дөнгөж эхлэмэгц орой унтахтаа орондоо халуунаар уугаад унтсны дараа илүү үр дүнтэй байдаг шүү гэсэн байна. За тэгэхээр манайхан ингээд нэг удаа Трафло унтахынхаа өмнө уугаад одоо тэр шинж тэмдэг дарагдаад халуунчин ч юм уу буурчаар ингээд орхичдаг. Бити тэгээрээ нэг удаа бэлтгэлийг шаардлагатай үед та 4-6 цагийн зайтай хэрэглэн 24 цагийн хугацаанд харин 4 уднаас олон бэлтгэл хэрэглэхгүй байх ёстой шүү. Дээрээс нь 4-өөс бага цагийн зайтай хэрэглэхгүй. Тэгэхээр энийг маш сайн анхаараарай. Дээрээс нь 12-оос доош насны хүүхдүүдээс хэрэглэхгүй. За тэгээд та e-tips захим зөвлөгөө гэж ороод бас илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. Мэдээж бүх хэмийн сангуудаар борлуулагдаж байгаа. Ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар Трафлоны цаг ирлээ. Өвдөж цагаа бууалт гэсэн уриатаар Трафло хамтран ажиллаж байна. Баярлалаа. За өргөжлүүлээд Данжгагийн дараагийн мэдээллийг хамтдаа сонсъё. За яг одоо энэ нь шүү дээ. Манайд ч гэсэн иймэрхүү юмнууд зөндөө л гардаг тоо. Ер нь бол энэ нэг юм нэг 27 настай сошиал медиа инфлюенсер Зак Купер гэдэг залуу өөрт нь ингээд тохиолдсон үйл явдлыг интернетэд хуваалцсан. Үүнтэй холбоотойгоор Британий цагдаа нар нэг жоохон тийм онцгүй хил аманд өртөөд байгаа гэх юм уу да. За 100 мянган фунт стерлингийн үнэтэй Audi RS7 гэдэг машин ундаг инфлюенсер залуу. Пүү энэ машин өстө гангаа амтан байна штэ ёо. За энэ залууг Манчестерийн цагдаа нар үн цэнтэй энэ машиныг хулгайлсан хар тамхины 8 байна гэж буруутгаад машиныг журлцсан байгаа. За залуу бол машина зээлийн гэрээгээр аваад 1 жил орчим унаж байгаа ийм залуу байгаа байхгүй юу? Тэгээд залууг Tesco дэлгүүрийн гадаахт авцгасол дээр зогсоон бичиг баримтыг шалгаж үнэтэй машиныхын даатгалыг үзье гэхэд залуугийн би даатгал нь бол байгаагүй юм байна. За улмаар машиныг залуугийнх гэж нотлох үндслэл бүрдээг учраас машиныг нь хурааж гинэ. За залуу бол өөрөө яг тэр үед баригдах үедээ ямархуу имижтэй байсан гэхэлэр брендээр гялт сал хувцалсан нэмээд халзан толгойтой. За шивэстэй. За ийм бүдүүнгинчтэй. Турк цагаан шүттэй. Туркийн нөгөө нэг янзлуулсан цагаан шүттэй байсан. За ийм учраас цагдаа нар өөрийг нь хар тамхины 8-чин эсвэл гэмт хэрэгтэн гэж үзээд машиныг нь хураасан гэж залуу үзэж байгаа юм байна. Хүүдээ. За зүгээр л мөрөөрөө сууж байхад нь ирж шалгангуудаа залуугийн машиныг хураах ямар ч үндслэл байхгүй үед хураасан энэ явдал нь яхарахгүй номыг хавцаар нь буюу хүний гадаад төрхөөр нь дүгнсэн хэрэг боллоо гэж интернет хэрэглэгчид шуугаад Английн цагдаа нарыг балбаж байна. Тийм байна. Та нар муусаа ийм штэ. Хүнийг ер нь ингээл гадаад үзмжээр нь ингээл дүгнээд ингэдэг үстэй. Наад бол залууд чинь та нарын машиныг нь хураах нь байдгаа ер нь машинд нь үзлэг хийх наад хүнээ нэг ч их ирэх байхгүй гэж балбаж ийн л да. Бидээ машинда хар тамхи авч яваагүй, замын хөдөлгөөний дөрөв зөрчөөгүй залуугийн машиныг яагаад хураасан тал дээр цагдаа нар хараахан тайлбар өгөөгүй байна.
За. Хэцүү. Юу гэж өгөх нь хэцүү. Үгээ бодож байгаа л та задуулж. Хүмүүс одоо энэ уншсан, сонссон, үзсэн хүмүүсийн хувьд цагдаа нар их хүнийг гадаад үзмжээр нь ялгуурлан шийдвэр гаргасан гэж маш ихээр буруутгаж байна. Тэгнэ. За ийм явдал бол бодоод ойрхон бодоод балбуулдаг ер нь. Тэгдэг. За энэ харин Англид байна. Америкт бол бүр амар л да. Зүгээр те ингээ хар ярьстай хүүхэд гүйснийхэн төлөө буудцсан байдаг. Йоо, тэгтээ наад чи дээр үе хэрэг үсттэй. Тэгтэл эн чинь саяхан штэ. Юуны дээр үе яг хоо. Одоо тэгэл нөгөө нэг харуудч амьсгалах хэрэгтэй эднэр гэдэг үйл явдал чинь бол зүгээр бас нэг гимгүй байсан хар нөхрийг аваачаал хүзүүн дээр нь өвдгөл сууж байгаа л амьсгалын дутагдлаас болоод өнгөрчдөг. Тэр өстой амар асуудал болсон штэ. Бөө юм болсон штэ. Тийм явдлууд болж тэгээд дараа нь ингээд ямар ч гим буруугүй байсан гингүүдтэй. Гэхдээ бид нар яг ингээд ном журмын дагуу шалгах хэвэл учраас шалгасан юм бодгосон ингээд ингэж идэг. За сэтгэлдлүүд нь. За. Гэхдээ нэрэл яг гимт хэрэгтэн шиг харагдаад байна штэ. Манай Английн гимт хэрэгтнүүд ийм гялгар байдгийг ч хэлэх үг нэ. За. Шүд ус гинж бол яалтчгүй өөр мэдрэмж төрүүлж байна. Гэхдээ тэр даатгалын бичгээ аваад явж байхад яах вэ? Өөрөө л хэрэгт орсон юм биш үү дээ. Цагдаа нар ажиллаа л хийсэн байдаг гинэ. За. Хэрвээ тэгж ялгуурласан бол тухгүй л хэрэг байна. Цагдаагийн тайлбарыг сонсож байж л дүгнэлт хиймээр юм байна. Машинда юу ч хийж ийсэн юм билээ гинэ. Чаавас. Яг үнэндээ ингээд зүгээр орчин үеийн залуучууд те эвтэхээ ингээд гайгүй айтайхан ингээд цэмцгэр хувцлаа те тэр одоо гимт хэрэгтнүүдтэй адилхан хувцалж болохгүй гэсэн дүрм журм байхгүй штэ. Тэгээ явсныхын төлөө хөрхийн амтныг аваачаад ингээ хилмигдүүлсэн гэх юм уу юу гэх юм те. Тийм. За. За миний дараагийн өрх мэдээ. За одоо 2019 оны 100 штэ. Би ээлжийн амралтаараа нэг хаашаач явахгүй нэг хийцхүүрээд тэгээд одоо болор софттой нэг ажлын гэрээ хийгээд тэгээд би нэг 5,000 гаруй ямар ч хамаагүй өгүүлбэр зүгээр л уншсан байхгүй юу. Уншаад би тэгтээ яг үнэндээ юу хийгээд байгаагаа би мэдэхгүй. За тэгээд нэг өгүүлбэр 200 төгрөглөөр би яг ингээд саяар нь ингээд нөгөө мөнгө авч ирсэн болохоор би баг 10 сая төгрөгийн ажил хийсэн байхгүй юу. За тэгэнгүүтээ ингээд юу хийгээд байгаагаа би үнэхээр мэдээгүй. За тэгсэн чинь ээлж амралт туусан ажилдаач орсон ингээд байжсэн чинь нэг эфирээс гараад ирсэн чинь над руу нэг дугаараас баахан залгацсан. Тэгээ би эргүүлээд ингээд холбогдсон чинь ингээд манай ингээд нөгөө химэл оюун ухааны ингээд нөгөө нэг нээлт болоод болор софтын ингээд одоо тэр нөгөө юу чимээгээ систем ингээд нээлт болоо тэгээ таныг нээлтэнд нь урьсан юм аа тэгээ одоо баг дуусчихин да гэж тэгж байгаа байхгүй юу. Тэгэл би за тийм юм босноо гэ өнгөрцөө. За баяр хүргэе гэж өнгөрцөө. Би ажиллаа хийсэн мөнгө авсан гэрээ дуусна ок. Тэгсэн чинь манай нөгөө та нөгөө манай үеэлийг таньж туягч хүүшээ цаан чин тэнд нөгөө нэг чимээгийн нээлтэн дээр очсон чи чиний дуу хоолоогоор химэл оюун ухаан ярьж гин гээд тэгэнгүүт би тэнд зүгээр л одоо ингээд те уул усны ойрон дээр ингээд зүгээр намайг ингэсэн байхгүй тийм одоо жүжигчдэр ингээд уншуулахаар хитрхи жүжиглэлттэй уншаад байна. Тэгэл тэр чин заримдаа ингээд зүгээр л энгийн хоолоогоор л ярьж Тунлаг тамирын хэсгээс орж ирж байгаа заримдаа мэдээ орж ирж байгаа тэгэл янз бүрийн өгүүлбэрүүд заяа. Тэгэл би зүгээр нэг юм жоохон юм тэнэгдүү одоо компьютер шиг юм хүүтэн ч юм уу нэг юм хүндийл ингэж уншиж байгаа. Тий, ямар ч сэтгэл хөдлөл байхгүй. Казахстанд болсон хэргийн тухай ярьж өгөх гэж байна. Ингэж л уншиж байгаа байхгүй юу би. Одоо энэ нэг Facebook дээр нэг юм хэмэл оюуханы яриа яваад байгаа шүү дээ. Даатгалыг цагдаа нар шууд шалгадаг шүү дээ. Яг. Өвдөглүүлсэн. За тэгсэн чинь тэнцээ нөгөө хэмэл оюун ухаан нь одоо жишээлбэл ингээд өөрийнхөө ингээд нөгөө нэг манай гэр хаана байдаг вэ гингүүт ингээд те шууд та Баянзүрх дүүргийн 1-р хороо 1-р хороо тэдгээр байрны тэдгээр орчинд амьдардаг гэдэг ингээд хэлж инээ тэр миний дуу хоолой. Би тийм одоо програм хийх гээд би тэнд ингээд сангийг бүрдүүлж өгсийн санг бүрдүүлж өгөөд исэн бэ штэ. Энийг мэдэхгүй л байжсэн. За ингээд гэтэл одоо бол тийм ээ чат GPT гээд үнэхээр одоо супер химэл оюухан гараад ирлээ. За тэгсэн чинь одоо эн чинь бүр үнэхээр хөгжсөн төвсөнд очсон байна. Казахстанд болсон иргэн тухай ярьж өгч байна. Яасан бэ гэсэн чинь 23 настай казах залуу саяхан дэлхийн анхны чат GPT ашиглан шүүхэд ялалт байгуулсан хүн болоод байна.
За. Шууд өмгөөлөгч болж гарч ирсэн ChatGPT. За залуу бол зам дээрийн зөрчил гаргасан буюу торгуул авсан эргээ хэрэгээр шүүхэд дуудагдсан. 2024 оны 12 сард Алматы хотод амьдардаг Кинжебек Исмаяло гэдэг энэ залуу биеийн муцын ээжигээ эмнэлэг түрхэхээр ингээд яаралтай гарсан байгаа. Гэтэл урд нь явж исэн залуу ягаа ч таг зам таглаад зогссон. За сигналдаад нэмэргүй залууд автобусны игнэгээр одоо буюу манахаар бол нэгдүгээр игнэгээр зөрөх эсвэл залууг хөдөлгөгийг хүлээх гэсэн юм сонголт байсан. За залуу ээжигээ эмнэлэг түрхэхийн тулд хууль зөрчин автобусны игнэгээр зорьцсон. За манад бол нэгдүгээр игнэгээр зорчвол 20 мянган төгрөгийн торгуул ирдэг. За удаачгүй торгуул явууц ирсэн. Үйл явдлыг тайлбарласан ч гомдлыг нь тээврийн харилцааг зохицуулах газар нь хүлээж аваагүй учраас залуу шүүгд хандгаар шийдсэн. Тэгээд 5800 тенге буюу Монгол мөнгөөр нэг 42000 орчим төгрөгийг төлөх хүсэлгүүдээ шүүгтэж байгаа залуу хуульч буюу ямар нэгэн өмгөөлөгч аваагүй. Тэгээд шууд ChatGPT-д хандаал бүх хэрэгээ тайлбарлаад шүүх хуралтай холбоотой баримтчүүдийг уншуулсны эцэст шүүхэд шууд хандгаар шийдсэн. За. Замын өдгөөнд холбоотой дүрм журмуудыг өстө баа бэгүү мэдчихсэн ChatGPT ч шүүхтэр залуу эрийг өмгөөлөн залуу шүүхтэр ялалт байгуулж Алматы хотын шүүхээс залуу тулгасан торгуулийг хүчингү тооцсон шийдвэр гарсан. За. За Бас л завтай гар юм уу? сэтгэгдлүүд нь хиймэл оюун ухаан улмал хөгжиж энэ эхлээд орчуулагчид хэрэггүй болсон, удахгүй өмгөөлөгчд хэрэггүй болох юм байна гэж байна. Ирээдүйд эмч болох хүн ChatGPT-гээр хичээлээ хийлгэж байгаа гэж бодохоор л бас амар шүү. Яг чадвартай эмч гарах үгүй нь бас л тодорхойгүй гэсэн ба. Хуруутай болгон л ChatGPT гэдэг болж тэ интернет технологи айхтар хөгжөөгүй үед амьдрал сайхан амгалан байж ирээд онд шүүхтэр компьютер хэрэлцээр байгаад шүүгчийг ялна гэж надад хин нэг хүн хэлсэн бол би солиор л гэх байлаа. Одоо гэтэл тийм юм болж байна да гэсэн байна. Тийм ээ тийм. Ер нь бол тийм. За энэ үрээд 2025 оны 4-р сарын 2-ны 5 гарагийн 400-ийн шугаа нэвтрүүлэг радион 3-р студиэс шуугах тусам нягтал гэсэн уриатаагаар шууд хүрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Трафлоны цаг ирлээ, өвдөж цагаа буаал Трафло, за мөн дижитал зээлийн үйлчилгээг нүд өрөмхийн зур Simple хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа анжгаа. За баярлалаа. Өргөлөөл эрхэн сонсогчдаа загварын эхэнд явдаг радио мэдээг үлээвч сонсдээ дараа 2-2-5 нэвтрүүлгийн шинэхэн дугаарыг хүлээн авч үзэж сонсоорой. Дэлхийн монголчуудын Эмжил радио 88.3